Тусгаар тогтнолоо сэргээсний 101 жилийн ойн өдрийг тохиолдуулан урлаг соёл болон эх орны төр засагтай ихий хэд бүтээсэн шилжлийн шилдгүүдэд төр засаг ард түмэн үнэлэн нийслэлийн хэмжээд 400 гаруй орчим иргэнд төрийн одон медаль хүртээсэ. 36 иргэн хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонгоор шагнуулсан байна. Нийслэлийн хэмжээ 130 гаруй иргэн алтан гадс одонгоор үлдсэн 200 орчим иргэн хөдөлмөрийн хүндэт медаль хүртсэн. Энэ үеэр авч чадаагүй иргэдтэй өнөөдөр шагналыг нь нөхөөлгөлөө. Нийт 60 гаруй хүн хамрагдсан юм а. Нэг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн одон медалаар шагналсныг өнөөдөр гардуулж байна. Тухайн үед бас та бүхнийг дуудаж хаяг ингэж ажил болж та бүхэн бас зарим ажилтай янз бүрийн шалтгаанаар бас ирж амжаагүй учраас ингэж өнөөдөр гардуулж байна. Ингээд энэ Монгол улс болоод Улаанбаатар хотын нийслэлийн маань хөгжилд та бүхний оруулсан тэр үнэтэй хувийн нэмрийг төр засыг өндөрөөр үнэлж байгаамаа. Энэ өндөр үнэлгээ та бүхний бас хөдөлгөлтөөс гадна та бүхэнтэй хамт ажиллаж, та бүхэнтэй хамт зүтгэж яваа тэр хамт олны хөдөлмөр зүтгэлийг бас Монгол улсын төр засыг маань үнсний нэг тод эдэрлээ гэж та бүхэн ойлгоорой. Ингээд та бүхэнд баяр үргээ, сайн сайхан мөнгөний хүсэн ерөө баярлалаа. Төр засгийн өндөр шагнал авч явахдаа би их баяртай байна. Би одоо улсад 50 гаруй жил ажиллаж байгаа. Тэгээ би энэ бодвол энэ шагнал бол манай хамт олон минь надтай хамт ажиллаж байсан үе үеийн дарга нар бүртгэл эдийн засгийн албатуудын хийг шагнаж байгаа шагнал гэж үзэж байна. Ингээд төр засгтаа баярлалаа. За би хөдөө орон нутгийн тогтолцоо малын эмчийн ажлыг 30 хэдэн жил хийсэн хүн. Энэ талаар чанар дурмшил нэг авч яваа. Харин арчилсан хувьсгалын үйл ажиллагаанд эхнээс нь аваад эдүгээ хүртэл идэвхтэй оролцож баянг санал сэтгэлээ илэрхийлж байдгийм аа. Тэгээд 1990 оны Өлсгөлнгийн үеэр өөрт байсан бүхий л дулаан говц сунар өсдөө дээдээ хүртэл тусалж байсан нэгэнлж ийм өндөр шагналыг хүртээсэнд төр засагтаа арчилсан намдаа арчилсан холбооныхондоо баярлалаа. Энийг хараад миний 50 хэдэн жил ханилсан гогш маань баярлах бах өр хөөхөд ачнар маань баярлна. Баярлалаа. Өнөөдөр төрийн дээд одон хөндөт медаль авчирдаа маш их баяртай байна. Хангуул дүүргийн төгсөл үйлчилгээний компанийн хамт олон болон хангуул дүүргийн томгийн газрын хамт олондоо баярлсан талархнаа илэрхийлье. Төрийн дээд шагналаад улсад одоо нэс хойш хөшөө хөдөлмөрлөж өрөвдөлтөд ажиллана гэж илэрхийлж байна. Баярлалаа. Эх орныхоо үйл хэрэгт олон жилийн хөдөлмөр зүтгэл хувь нэрээ оруулсан настан буурлууд төр засгийнхаа шагналд урамшуулд сэтгэл өндөр байсан юм аа.